Өнгөрсөн 7 сард Америкийн нэгдсэн улсын засгийн газрын тэтгэлэг хөтөлбөрөөр Кenya улсын Найроби хотод дэлхийн энтерпренеруудын чуулга уулзалтанд оролцоод ирлээ. Цааны чуулга уулзалтын үед бол 7 сарын 24-нээс 26-ны хооронд болсон. Тэгээ хамгийн ихний өдөр буюу 7 сарын 24-нд эмэгтэйчүүд болон залуу энтерпренеруудын уулзалт болсон. Тэгээ хоёр болон гурав дахь өдөр нь яг үндсэн том уулзсан. Дэлхийн маш олон нийт дээрээ 4000 орчим хүмүүс оролцсон. Тэгээ хөтөлбөрөөр бол их олон мэдээлэл нэлсэн олон хүмүүс орж ирлээ. Маш олон алдартай хүмүүс байсан. Америкийн нэгдсэн улсын билэгч Обама эрт үндсэн хурлын нээлтэн дээр өгүүлсэн. За тэгээд Airbnb гэдэг шинээр маш хүчтэй гарч ирж байгаа стартапын захирал Brian Chesky гэж залуу ирсэн. Олон нийтэд бол хэдийн танилцуулсан. Олон бизнесмен ирсэн л дээ. Манайх бас яг хөгжингүү улсууд асуул мэдээж хоцрогдсон байгаа залхуун талаар л гэхдээ хөгжиж байгаа улсууд бол бараг нэг шатнд явж байгаа гэж хэлсэн. Ер нь бол бидний амьдралд маш олон асуудал тулгамдаад байгаа. За тэгээд энэ асуудлуудыг бол хамгийн бүтээлч бас хамгийн хэлбэр олон хүчтэй байдлаар бол шийдэх аргачлалаар хэлээд зүйлсэрсэн л да. Хоёр майстраа хэлээд энэ оны 3 сард Science гэдэг боловсролын вебсайтыг л бичлүүлж хэлсэн байна. Манай сайтн дээр бүх төрлийн тэтгэлэг, оюутан болон дадлагын солилцооны хөтөлбөрүүд, хурлчлалын уралдааны нэгэн эцэст нь боловсролын зөвлөгөө мэдээлэлүүд тавигддаг байна. Монгол хэрэгжүүлэхээр маш олон санаа хол байсан л та. Одоо миний зорилго бол сайтаараа дамжуулаад мэдээлэл хүргээд тэгээд Монгол залуучуудаа цаашид хамтран ажиллах боломжийг бол нэнэ гэж бодож байна. За мөн өөрийнхөө оролцсон хөтөлбөр болон Монголд тулгамдж байгаа олон асуудлыг шийдэх бүтээлч санаа мэдлэлээр бол Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамтай хамтраад 10 сард олон нийтэд зориулсан арга хэмжээ зохион байгуулалт гэж бодож байна. За тэгээд эцэст нь энэ боломжийг надад олгосон Америкийн нэгдсэн улсын засгийн газар Монгол Америк элчин сайдын яамд хамт олон баярлалаа гэж хэлье.